хүүхдүүдийн дунд хичээл сурлагын хоцрогдол үүснээс болж нэгдүгээр, хоёрдугаарт бол 1.5 жил одоо гэртээ энэ дэлгэцээ самаралтай болсон ийм нөхцөл байдлаас болж хүүхдүүдийн дунд энэ сэтгэл готрол ийм байдлууд бол маш их хүнд болсон. 3 хүүхдийн 2 нь сэтгэл готрол уу ганцаардлах одоо сурах сонирхолгүй гэдэг ийм одоо сэтгэл эмзэгдүүлсэн нөхцөл байдал үүссэн учраас бид нөрийн өмчийн сургуульд сэтгэл зүйч нарыг бэлтгэж эхэлсэн. За өнөөдрийн байдлаар төрийн өмчийн одоо 780 орчим сургуулийн 3 сургуулийн 1 нь одоо сэтгэл зүйчтэй болсон. За энэ намар ихэд одоо бид нар 3 сургуулийн 2, хойд намар ихэд бид нар одоо бүх төрийн өмчийн сургуулиуд бүгднгийн одоо сэтгэл зүйчтэй болох энэ ажлуудыг бас эхлүүлсэн байгаа.